хариулсаарлтаа санал нийлэхгүй байна л да. Монголын төр аж ахуй нэгж баялаг бүтээгчтэй дэмжиж байгаа гэдэг. Би бас сая Батөр гишүүний хэлсэнтэй л санал нэг байна. Үнэхээр ноосноолор дээр нэг эдэн компани за Атрын 3 дугаар аянаар үдэ аж ахуй газар тэрээлийн эдэн компаниудаа дэмжсэн. А тэрнээс ш яг одоо Монгол төвөл ажиллагаа явуулж байгаа энэ татварыг нуруундаа өрчөөа ажлын байр бий болгож байгаа тэр 50 эдэн мянган аж ахуй нэгжэд энэ Монголын төрөөс яг юу ямар одоо гэлтаалх юм үзүүлчихээд тэгээ өнөөдөр ингээд одоо янз бүрээр нь дуудаад тамхтай одоо X баланстай ийм аж ахуй нэгжүүдийг ер нь 9 босаар нь дуудаад байгаа вирус ойлгохгүй. Тэгээ өнөөдөр Монголын төр хиний нуруунд дэр амьдраад байгаа. Ер нь энэ уул уурхай гэдэг юм үүсээгүй байхад хиний нуруунд дэр явж ирсэн. Тэгээ өнөөдөр нэг 5 толгой ойтлогоон бараг харчихад нөгөө уулын буу гараад унсан морь хай өгчээр одоо өнөөдөр нэг уул уурхай нэг эдэн дөгөр ороод эхлэхээр зэрэг энэ үндэсний аж ахуй нэгжүүд ад үзээд эхэлдэг бол юу энэ бол яаж зөв бодлого биш гэж ойлгож байна. Тийм учраас өнөөдөр энэ хэрвээ энийг ингэж буцаахал байсан юм бол анх яах гэж батлсан. Энэ улсын их хурлын гаргасан тогтоол шийдвэрээ ингэж одоо дор дүүрнээ буцааж яадаг, бодлж яадаг, хүчингүй болгож яадаг нь боо хизээ болох юм. Ийм одоо ард түмэн аж ахуй нэгжээрээ тоглосон хууль тогтоол яах гэж гаргасан юм. Өнөөдөр би зөвхөн статистик харсан тухайн үеийн 10 оны 7 сарын 7-ны өдөр 39 дугаар тогтоолыг батлахдаа нийт 62 гишүүн хуралд оролцоод 7 гишүүн татгалзаал 56 гишүүн л дэмжиж батсан тогтоол байлаа шүү. Тэгээ одоо өнөөдөр болохоор гинтхэн л одоо аж ахуй нэгжүүд өөх асуудал нь гинтхэн болохоо байчаал ямар одоо ааш нөлөхөр ингэдэг. Тэгээ хоёрдугаар тэгвэл ерөн зөвөр өнөөдөр баялаг бүтээгчтэй дэмжиж баялаг бүтээгчтэй нэг 28 мянган шиг хувьцаа нэг одоо юунд аж ахуй нэгж ногдсон гэгээм нь одоо энэ ч одоо ямар их юм одоо баг тэрийг авбал ажил хийхэ болчихно болчихно гэх шиг би одоо бацур гүшүүний яриад байгаа бол ойлгохгүй байна. Яг нарийн дээрх нь бацур гүшүүн ч өөрт нь аж ахуй нэгж байгуул байжлаа шүү дээ. Тэгээ өнөөдөр энэ аж ахуй нэгжүүд чинь одоо төрийн албагч цалин нэмчлээ. Аж ахуй нэгжүүд юугаараа цалингаа нэмэх юм? Энэ аж ахуй нэгжүүд чинь ягаад тодорхой энэ бизнесийн боломжийг бүр олгож өгч болдгүй юм? Одоо энэ төрийн албагчдын энэ цалингийн нэмэгдлийг аж ахуй нэгжүүд өөрнө гэдэг нь маш хүнд ачаа болно шүү. Энэ төрийн албагчдын 150-60 мянган төрийн албагчдын чинь хинт хийж байгаа. Ийм байдал дээр өнөөдөр яагаад ийм одоо асуудал орж ирчээд ингэж яриад байгаа би үнэхээр гайхчих. Тэгээ одоо улсын их хурлын тогтоол зөвсөн компаниудаа болохоор оролддоггүй мөртлөө би одоо Батсүр Аянгаруу гишүүрээс асуумаар байна. Ухаан хөдлөлийн тэр 4%-гээ 40% нь одоо эзэмшиж байгаа тэр компани болохоор ганцаараа ингээд дураараа ашлаад яваад эзэмшээд яваад гэж болдог. Монголын 50-60 мянган компани болохоор нэг 10% нь хуваагаад авч болдгоо үндсэлэн жоохон юундаа байгаа юм бэ? Улсын хурлын 27 дугаар тогтоолыг илтгэж өрчсөн байгаа компани талаар асуудал тавихгүй мөртлөө мөрөөдө татвар төлөө явж байгаа чинь нэгжүүд ягаад оролдоод байгаа би үнэхээр гайхчих. Энэ асуудал чинь хууль энэ хэрэгцүүдийн нийцэж байгаа юм уу? Ямар хиний лобби яваад байгаа юм бэ? Би бол энэ дээр үнэхээр гайхчих. За, төсөөлөгчдөөс ингэ хариулъя. За, Батсүр гэсэн. Дараа нь Жихэ гэсэн. За, энэ аж ахуй нэгжийг үл дэмжээгүй гэдэгтээ би санал нийлэхгүй ээ, дахиж хэлье. Төр дэмжиж байгаа. Жижиг дунд үйлдвэрлэлийн 150 тэрбум, 60 тэрбум тийм ээ. Бодлогоор дэмжиж байгаа. А аж ахуй нэгжүүлийг дэмжихдээ ялгаатай дэмжих шаардлагатай. Халамжийг автгаруулсан шиг бид нар тийм ээ, хувьцааг ингэж автгаруулж болохгүй. Болохгүй. Энэ хувьцааг яг шаардлагатай аж ахуй нэгж авч чадахгүй шүү дээ, хамгийн жижиг нь. Бүрж авч чадахгүй байгуул. Мөнтэй учраас. Зөндөө багш 28 сая мөнгө хэн авах вэ гэхээр зэрэг нөгөө архи спиртний том компаниуд, уулуурхайн том компаниуд том л авна шүү дээ, энэ чамаад авчихна. Тэ. Тэр зэрэг энэ бол оновчтой дэмжлэг биш ээ. Та жоохон хүлээж авах, би хариултаа өгч дээ. Эрдэнэ гүшүүнэ. Тэ. Тэ. Яагаад жилийн дараа өөрчлөж байгаа юм гэж асууж байна л эрдэнэ гүшүү. Гүн ч одоо амьдрал чинь баян шүү дээ. Байнгын өөрчлөгдөж байдаг шин. Арчлын зарчим чинь ерөөсөө амьдрал нийцүүлж хууль батлах шүү дээ, тийм ээ. Амьдрал нийцүүл. Шаардлагыг тэгж өөрчлөх шаардлагатай зү дээ. Тэрний дагуу л явж байна шин. Түүнээс бол одоо би хэлснээсээ бутдгүй мундаг хүн тийм ээ.
Би ер нь юунаас уцтгүй ирэх үнгээд одоо муухарлаад байх юм бол энэ төрийн ажил яаж явах юм? Тэр чинь зүгээр өөр асуудал, таны хувийн асуудал дээр болдог байх. Төрийн ажиллаар наадчихсан зөвхөцдгөө маа. Гэлжээ. Заавуучлаа энэ төрийн За би хариуч та хүлээж. За баярлалаа. Үйлчлэл бид нар хангалттай дэмжиж байгаа. Цаашдаач илүү дэмжих шаардлагатай. А гэхдээ бол би дахиж хэле хувьцаагаар дэмжих гэдэг бол хааж байдгүй буруу байдээ. Байдгүй. А яа дэмжих вэ гэвэл татврын болгоор дэмжиж байгаа хүн болгон мэдж байгаа. Татаас зээлэр дэмжиж байгаа. Үнийг дахин хэл. За ухаан хотгот холбоотой асуулт бидний асуулт ямарч хамаагүй. Энийг та өөрөө хуйлаа санаачлаад ухаан хотгоо хурааж авах асуулт өөрөө санаачлаа. Тэгэхгүй бүрээр чинь нээлттэй байж байгаа. Бид өнөөдөр бие тавлангыг сайжруулахыг санаал энэ одоо буруу гарсан шийдвэр зөв болгоё. Хэрэгжихгүй байгаа үед хэрэгждэг болгоё. Ингэж тавлангыгоо хурдан ашиглалтанд оруул яа гэсэн үүднээс л энэ хуулийг санаачилсан юм аа. За чихэх шүү. Чихэх шүү. За баярлаа. За би бас Батцуур гишүүний тэр хариултаа санал нэг байна л да. Бид нэр болохоор улсын хурлын гишүүд үндсэн хуулийн тодорхой заалт, их хурлын тухай хуулийн тодорхой заалтын дагуу эрхийнхаа хүрээнд 8 их хурлын гишүүн тогтоож санаачилж оруулж ирж байгаа. Тэгэхээр их хурлын гишүүд хэн маань ч гэсэн ийм асуудлуудаа тулгардаг л да. Тэр хүндэтгэлтэйгээр хандаад хилцгээсгээ шийдээд тэгээ олуулаа тал талаас нь яриад зөв шийдлээ гаргачих одоо тийм боломж бол бидэнд байгаа. Ер нь би тэгжил явж байгаа ч практик бол тийм. За бид ямар ба нэг аж ахуй нэг жиг одоо гадуурхагч юм уу? Эсвэл одоо иргэн дээр нэг тал засыг аж ахуй нэгжүүдийг янз бүрийн байдлаар одоо бодлогын хувьд нь дэмжихгүй байя гэсэн тийм одоо бодлогыг агуулаагүй. Бидэн дээрээс ийм зарчим байгаа. Энийг яг одоо өөрсдийнхөө итгэл үнэмшлэр аж ахуй нэгжүүдэд нэрлсэн үнээр 10% хувьцаалах юм байна. Энийг зогсуулж олгох арга нь бол иргэнд одоо өгчгөөд иргэнээсээ аж ахуй нэгж буцаагаад авчих одоо боломж байх юм байна гэсэн нэг энэ үндслийг бид харсан. Хоёрдугаарт өнөөдрийн сондөр гарч байгаа зарим одоо гишүүд өнөөдрийн одоо өгсөн мэдээлэлээ сарахад аж ахуй нэгжүүдэд нэг 400,000 хүн байна гэж яригдчих байгаа. Яг гоо тэр тоо 53-56 гэдээ янз бүрийн байгаа юм билээ. Тэгээд нэг 400,000 хүн тэнд ажиллаа 800 пост 800. За тэгэхээр бид ингэж бодож байгаа. 2.7 сая хүн тэгш болохгүй тэр та нөхцөл ярьж байгаа 800,000 хүнд тэгш болохгүй гэдгийг бодоод Монгол улсын 2.7 сая хүн арай тооны хувьд илүү юм. Иргэн болгонд очих юм. А 800,000 хүн тэр дотроо багтаад тэргүүлээд аж ахуй нэгжүүд давуу ирэхээр нэрлсэн үнээр юм авчиж болох юм ба гэсэн тэр үндслийг одоо бид үндэс болгоод үтгэл үнэмшлэрээ энэ одоо хуулийг өргөн барьсан баг. Нэг асуудал дээр. За ер нь гарч байгаа шийдвэрийг бол аль аль талаасаа одоо бодож аль аль өөр өөр өнцгөөс харж ярьж болно л доо. Аж ахуй нэгжүүдийг дэмжихгүй байгаа гэсэн байдлаар зарим асууд ярьж байна. Бид одоо энэ тал дээр зарим тал дээр энэ санал нийлэхгүй. Яагаад гэвэл шүү дээ. Аж ахуй нэгжийн үйл ажиллагаа явж байгаа нь өөрөө төрийн бодлого шүү дээ. Төрийн бодлогоор одоо аж ахуй нэгж тодорхой хэмжээгээр үйл ажиллагаа явуулаад тодорхой хэмжээнд төвшөнд хүрсэн байгаа шүү дээ. Тэгэхээр энийг бас дэндүү үгсгэж нэг талыг барьж ярих нь бас одоо болом тийм сайн юм зүйл бишээ. Тийм учраас гишүүдэд дурайлахад хилцгээсгээ шийдчихэд ажлын хэсэг байгуулчихад үнэхээр одоо ямар одоо санал ондол байна тал талаас нь одоо яриад ингээд гаргачихад одоо болохгүй байхгүй байна. Ягаадгүй энэний саатал иргэдийн бас ирэх ашиг байгаад байна шүү дээ. 2.7 сая иргэнээс өнөөдөр та одоо 10% хувьцааг авахгүй бол лав авахгүй гэж хинч хэлэхгүй. Тэгэхээр энийг одоо 2.7 сая иргэнийхээ эрх ашиг дээр үйлдүүлж бид одоо энэ үүлээ тогтоол өргөн барьсан шүү гэдгийг бас нэмж хэлчихэн зүйтэй байхаа гэж ойлгуулаа. Баярлалаа. За баярлалаа. За хэрнээ шүү. Миний цаг явсаа дайрлах цаа дахиад хүлээ. За баярлалаа.
За баярлалаа. За би жигке гүшүүний хариултаас нэг зүйлийг ойлгосонгүй. 2.7 сая иргэнд хөвцөө олгоод тэгээ дараа нь компаниуд нэрлсэн үнээр худалдаад авчих юм байна. Ийм боломж байгаа юм байна гэж. Би наадхач юу ч ойлгосонгүй нэгдүгээр. Хоёрдугаарт гэвэл өнөөдөр яхаараа аж ахуйн нэгжүүдэд өгөх 10% хурааж аваад булааж аваад тэгээ тэрийг иргэдийн одоо авах 10% дээр нэмэх гэдэг байна. Иргэдийн авах хувьцааны хувьчийг одоо нэмхийг бол би эсэргүүцээгүй. Би дэмжиж байна. А тэгвэл төр өөртөө ногдчихоо төр 29% бид юм 50% нэмж өгөл тэг. Яхаараа иргэдийг тоорд нэг талцуулаад байгаа. Тэгээ өнөөдөр нэгийнх нь булааж аваад нөгөөд нь нэмж өгнөд чинь шудраг гэсэн юм уу тэгээд. Тэгээ өнөөдөр нэг зүйлийг ерөөсөө энд хариулж байгаа хүмүүс ярихгүй. Нэг баялаг бүтээгчийн уран дээр хэдэн хүн дижэ гэж байгааг ерөөсөө ярихгүй шүү дээ. Нэг татвар төлөгч хэдэн хүн дижэдэг таар мэдхгүй. Энийг тооцсон би юу? Өнөөдөр аж ахуй нэгжүүч ажлын 800-900-аад мянган ажлын байр бий болгоцсон явж байгаа. За. За хин хариулах хүн дээр. За бацур гэсэн. За энд бол одоо ямар нэг одоо аж ахуй нэгжсэн хурааж булааж яваа шилжүүлээд байгаа юм байхгүй. Аж ахуй нэгж олгодоогүй байж байгаа. Олгодоогүй байж байгаа. За аж ахуй нэгжүүдийн хувьд одоо хэдэн хүний төжидгөө гэж. За аж ахуй нэгжүүдэд бол энэ 2700 хүн байж байгаа. Одоо эзэмших авах гэж байна. Цаг хугацаа авах гэж байна. А тэр 2700 аж ахуй нэгжийн захирал эзэн одоо энэ 28 одоо хувьцааг аваад ажилчдаа нэг үсэлж өгөхгүй. Ажилчдын тэр үр ашиг нь очихгүй. Энэ үл зөвхөн тэр аж ахуй нэгжийн 2700 хүний 23000 аж ахуй нэгжийн одоо эзэнүүдийн захирлын одоо ашигт болох ашиг болох ийм орлого. Ийм орлого. 23,000 аж ахуй нэгж авахар одоо хууль ёсны одоо болцол хангасан байж байгаа. 23,000. 53-аас 23 нь хангаж байгаа. Бусад нь болохоор зэрэг нөгөө бусад хуулийн тогтоолын шаардлага хангахгүй байгаа. Татвар төлдөггүй, үйл ажиллагаа явуулдаггүй гэж гарсан. А 23,000 аж ахуй нэгжийн дотор нь судлаад үзэхлээр зэрэг 27,000 байна. Ягаад гэвэл зэрэг нэг хүн дунджаар 3-аас 4 аж ахуй нэгжтэй байж байгаа юм аа. Дээд тал нь зарим нь 35 аж ахуй нэг 40 аж ахуй нэгжтэй байж байгаа. Ийм байгаа учраас энэ бол одоо тэр олон аж ахуй нэгж ажиллах хүнд нүрэхгүй. Харин иргэдтэй өгөх юм бол тэр одоо бүх аж ахуй нэгж ажиллаж байгаа бүх хүнд нь 100,000 хүнд бүгдээрэнд нь үрэх юм а. Энэ нь илүү шударга л гэж бид үзсэн юм байна.